За сайн байна уу? За Fortland компанид бизнес эрхэлж байгаа залуу лидерүүдтэй би шинэхэн лидерүүдтэй одоо шинжлэгдсэн Fortland.com сайтанда хэрхэн хүнд ор бүртгэлийг хийх тухай тайлбар хийж өгье гэж бодлоо. За тэгэхээр тайд маань одоо энэ интернет рүү ороод энэ дээр одоо Fortland.com гэж бичээд ингээд орохлоо чинь манай үндсэн сайт маань гарч ирнэ. За сайт гараад ирэнгүүт нь бид хэд одоо энэ select country буюу одоо энэ төр туг байж тээ одоо энэ бол жишээд Америкийн туг байна. Хэрвээ та Америкт хүн бүртгэж байгаа бол энийг өөрчлөхгүйгээр үйл ажиллагаа эхлээрэй. Хэрвээ та өөр оронд хэрэглэж байгаа бол одоо энэ дээр дараад хэвээ сонгоно. Жишээлбэл та Европ тийм үү? Евроазад жишээлбэл Евроаз гэхээр Монгол болж явчихдаг тийм ээ. За хэрвээ Европод хүн бүртгэж байгаа бол Европа. За би жишээлбэл Европа дараа. За ингэвч чинь энэ Европод Forlight компани үйл ажиллагаа явуулж байгаа бүх орнуудын нэрсүүд нь гараад ирж байгаа. За энэ дээр би жишээлбэл одоо энэ Чех гэдгийг сонгоод авъя гэж бодъё. За яг хэрэгтэй орно энд Испан ч байна, Герман ч байна, одоо Бельгич ч байна тийм ээ, маш олон орн байгаа. За тэгээ яг бүртгэл хийж байгаа газрын орныг олох хэрэгтэй та. За одоо ингээд энэ хуудас гараад ирэн. За ингээд энэ чехийг сонгосон чинь бид нар чехийн далбай гарна. Энэ select country та нар худалдан авах хийх болгондоо гаргаж ирж өөрчилж яг өөрийнхөө орныг сонгож авчих ингэж хийж авах ёстой. Үгүйлгээ хийх болгондоо. За энэ хуудас гараад ирэхлээр та нар одоо энэ John үсгийг дарна. Үйл ажиллагаа нэ хуудас гаргаж ирнэ. За энэ хуудас гаргаад ирэхлээр энэ John үс чинь одоо энэ шопингийн хажууд юм. Хоёрт багна тийм ээ. За энийг гаргаад ирэхлээр танд ийм хоёр сонголт гарч ирнэ. Become a distributor, become a customer. За тэгэхээр та distributor-аар хүн сонгож авах гэж байна уу? Distributor гэдэг нь та бизнес гараагаар хүн бүртгэж авах гэж байна уу? А эсвэл та customer гэдэг нь та зөвхөн хэрэглэгчээр одоо зөвхөн эрүүл мэндэд бүтээгдэхүүн авах гэж байгаа хүнийг бүртгэж бизнес хийхгүй би уу? Зөвхөн эрүүл мэндэд хэрэглэж байгаа гэх юм уу? Та энийг гараагаар энэ модулаас 100 хоноогоор бүртгэж авч болно. 100 айлтгаар. А дистрибьютораар бол хүн 250 юм уу 400 хоноогоор бүртгэж энэ хут энэн дээр энэ сонголтыг сонгороо. За тэгээд үргэлжлүүлэхийг дарна. Enrollment. За шинэ enrollment. За энд дараагийн хуудас гарч ирэхлээр одоо энэ хуудсан дээр бид нар бүгдийн яг энэ асуултын дагуу бүгд ноогоо бичнэ, нэрээ бичнэ, имэйл хаягаа бичнэ, утасныхаа дугаарыг бичнэ, паспортныхаа дугаарыг бичнэ, аян дээр давтна. За энэ паспорт, confirm паспорт гэдэг дээр бол та нар матхун тулд яг тэ нэг утасныхаа сүүлийн дөрвөн оронтой тоог ч юм уу, эсвэл өөрийнхөө төрсэн он сарыг ч юм уу тавьж болно. Тэгээд түүнийгээ энийгээ бүгэж авах явцад тэмдэглээд аваарай цаас дээр. За national ID гэдэг дээр нь болохоор national ID гэдэг дээр нь та нар тухайн орондоо авсан одоо энэ дээр национал гэдэг дээр паспортынхаа дугаарыг тавьж болно. За хэл сонгороо, англи хэлээ сонгох юм уу? Эсвэл энэ маш олон хэл байна шүү дээ. Жишээлбэл испан байгаа хүмүүс жишээлбэл испаноор хэлийг сонгож болно. Оросд бол оросыг сонгож болж байна. Тийм ээ. Монгол бол монгол хэлийг сонгож болж байна, тийм ээ. За ингэж явж болно. За энэ доор нь applicant гэсэн байгаа. Тэгээ энэ дээр болохоор тухайн орны одоо та бүртгэлийн дугаараа бичнэ. Та жишээлбэл одоо чекэд бол ороодны число бичдэг. Шведэд бол одоо номер 1 гэсэн нэг дөрөнгө та таадаг шүү дээ. Тэр тоогоо бичдэг жишээ тийм ээ. За энэ bank application-ыг бол бүгдгүй алгасаад орчих бас нэг удаа болдог. За. За энд одоо хамгийн анхаарах зүйл бол энэ sponsor enrollment information гэх бүх юм. За энэ дээр бол тэр та sponsor ID номер бичнэ. Та тухай бүртгэж байгаа хүнийхээ бизнес дурж оруулсан хүн нь та өөрөө мөн бол та өөрийнхөө ID дугаарыг бичнэ. Хэрвээ та яг тэр хүнийхээ өөригөө та нэгдүгээр игнээнд авчиж байгаа бол мөн адилхан энэ дээр бас энэ чагтыг устгаад мөн адилхан багн дээр өөрийнхөө дугаарыг бичнэ. Өөрөөр хэлвэл та enroller нь буюу sponsor нь болж байна гэсэн үг. Enroller нь гэхээр та бизнес дурж оруулсан хүн нэ гэсэн үг. А sponsor нь гэдэг нь та тэр тухайн хүний sponsor нь болж байна гэсэн үг. Тренер нь болж байна гэсэн үг. За тэгэхээр одоо та нар энд анзаарч байгаа энэ ангид гонгорч оюунцдаг гэдэг энэ овг нэрүүд маань доор нь гарч ирнэ. Тухайн хүнийхээ ID дугааруудыг бичлээр доор нь овг нь буюу нэр нь гарч ирдэг юм шүү. Буруу бичсэн бол энэ овг нэр гарч ирэхгүй. Ов нэр гарч ирж байна гэдэг чинь Forlight компани бүртгэлтэй
албан ёсны дугаар зөв бичигдсэн байна гэсэн үг. За хэрвээ та энроллор нь мөртлөө спонсор нь өөр хүн, жишээлбэл та бүртгэж байгаа хүний өөрийнхөө 2 дугаар игнэл бүртгэн гэх юм бол жишээлбэл өөр хүний дугаар бичих юм бол бас болно. Гэх юм бол та 8864 арай өөр бүртгэж байгаа спонсорынх нь утасны юу ID дугаарыг бичнэ. За тэгэх юм бол жишээлбэл энд би арай өөр дугаар бичлээ. Тэгэхээр авг нэр нь мөн ажилхан өөр гарч ирнэ. That should be the 9921 За тэгэхээр энэ дээр арай өөр дугаар гарч ирэх хэрэгтэй. За тийм. Үсгэл хасагдсан хүмүүсийн бичих бас болохгүй байна. За жишээлбэл энэ дээр пиний бичсэн байсан. Шинжлэх ухааны хэрэг. Тэгэх юм бол мөн ажилхан овог нэрнээ гарч ирэх хэрэгтэй юм шүү. Энд ямар ч чатмат бити дараарай. За энэ жишээд ингээ та нар анзарч байгаа. Шал өөр хүнийг гаргаж байгаа гэж тийм ээ. Энийгээ сайн шалгаж ийж дараачихан үйлдэл хийдэг шүү. Энэ хоёр багнаас шалтгаал та нар бонусаа аварна. Энэ чинь дутуу бүглэгдсэн юм буруу бүглэгдсэн байх юм бол бонус ч орж ирэхгүй гэсэн үг шүү. За дараачийн баг нь бол энэ дэр ерөөсө чагтаарч болохгүй. Энэ чинь би ерөөсө дистрибьюторыг ерөөс танихгүй гэсэн чагт. Тэгэхээр одоо та нар жишээд энэ дэр давчих юм бол хараа. Идэлтий чинь нуу асуудал байх болчихно. Тэгэхээр та нар явж бонус авахгүй гэсэн. Тийм учраас энэ чагтыг чөлөөлж өгөөрэй. За дараачийн асуудал болохоор биллинг адрес. Одоо гэрийнхээ хаягийг бичээрэй энэ дээр. Хаягаа бичээд хотоо бичээд шуудгийнхаа кодыг бичээд ороод ирээрэй. За шиппинг адрес дээр болохоор та шуудгаа хүлээж авах хаягаа бичнэ. Гэрийн хаягтай адилхан байна уу? Эсвэл арай өөр хаягтай байж болох шүү дээ. За тэрийгэ бичээрэй энэ дээр. За тэгээд эн хамгийн сүүлд энэ агримент дээр болохоор би энэ хурлаг компани компаниас гэрээ шаарж байгаа зүйлд бол бүгдийг зөвшөөрч байна. Янз бүрийн дарамт шаардлагагүйгээр энэ бизнес эрхлэхээ нөхцөлийг зөвшөөрч байна гэсэн чагтыг давж ийж ингээд үржлэх гэдэг дээр субмитэ дарна. За ингээд субмитэ дарахлаар үнсэн бүртгэлийн ажил юм баг дуусаж та шууд худалдаа авалтаа хийнэ үү гэсэн бодис гарч ирнэ. За хэрвээ буруу бүглэгдсэн байх юм бол таны энэ хуудас чинь ийм улаан шугамтай ингээд гараад ирсэн шүү. Би ингээд саяны жишээн дээр ингээд овог нэр юм хүм бүглэг болохоор ингээд хараа ингээд бүглэнүү таагаад ингээд ороод ирчихээ. Ямарваа нэг баг чинь ийм улаан баг бол та буруу бүглэсэн байх гэсэн үг шүү. За тийм. За тэгээд худалдаа авалтаа хийгээд та дуусгалаар субмитээ өргөжлүүлэхээр таны ID дугаар чинь бичигдээд гараад ирэх. Тэр ID дугаараа та бичээд аваарай. За би түрүүн бас хэлсэн баг тийм ээ энэ choice passport confirm passport дээр болохоор та нар төснийхөө онц сарыг ч юм уу эсвэл одоо утасныхаа дугаарыг сүүлийн 4 онд тоог ч юм уу энийгээ бичиж авснагаа цаасан дээр заавал ингэж аваарай. Яагаад гэвэл энэ passport дараа та collective comp руу дараа нь нэвтрч авах болно. За ингээд та нартаа амжилт хүсье. Ямарваа нэг асуух юм байвал passport-тойгоо холбогдоорой. Тэгээд та нартаа тусвал арчлалыг өшөө дэлгэрэнгүй цааш нь яаж ажиллах арчлалыг та бүхэнд заах болно. За анхаарал тавьсан баярлалаа. Дараагийн бичлэг болтол